Тоолаа яагаад мах иддэггүй вэ? Үнэг Туулай хоёр хэзээнээс үерхсэн дотны анд найзууд билээ. Хэн нэг нэгээ эрж сураглан үе зайгүй нөхөрлөж иржээ. Энэ үед Үнэг Туулай шиг өв сургамал иддэг байжээ. Дэлдээ. Энэ чи Энэ үү? Тэгвэл зүггүй шараа. Энэ чи. Дэлдээ хоёулаа юм идье. Би өлсөөд байна. Чи яаж тэ? Цаадах цээнийхээ үнцийг идээч. Чи чинь яаж байна? Юу? Би хоолоо л идэж байна. <laughs> Хоол гэнэ шүү. Өвсийг ямар хоол гэдэг юм? <laughs> Чи ер нь мах идэж үзсэн үү? Үгүй. За, тэгвэл чи намайг дагаад яв. Мах бол өвснөөс амттай. Тэгээд ч бас чадал тэнхээтэй болдог юм. Чадал тэнхээтэй гэнэ. Тэгвэл тэр чинь ямар гоё юм бэ? За, чи намайг дагаад яв. Би чамд мах олж өгье. Хөөх! Энэ чинь одоо адуу юу даа? За, одоохон хоёулаа мах иднэ. Миний нүд яаж байна? Яг л цог шиг байна. Тэгвэл миний үс яаж байна? Чиний үс чинь сэгсийгээд босчихсон. Сүүл нь аймаар мушгиралдаж байна. За, тэгвэл би бэлэн болжээ. Төхөөхийг нь би өөрөө, харин чи намайг сайн зоригжуулах хэрэгтэй шүү. За, тэгвэл чиг мах идэж үзэх нэ. Ой, мах гэдэг ямар амттай байдаг бол? Бушуухан нэг адуу баригдчихаасай. Чан яста баатар мундаг. Чан яста баатар. Чан яста баатар мундаг. За, эрхэм анд минь зоогл, анд минь битгий нэрлэх. Сайн цадаж ав. Амттай байгаа биз? Ямар амттай юм бэ? Их саарлаа. Мах гэдэг чинь үнэхээр сайхан хоол юм аа. Тийм ээ? Хөөй, их саарлаа. Их саарлаа. Би чамд тун их баярласан шүү. Чи надад их сайхан хоол идүүллээ. Үнэг чоныг дагаж яваад идэж үзсэн мах нь дахиад олдвол буцмааргүй сайхан амттан санагдаад өөрөө явж амьтан барьж идэхээр шийджээ. Хэн надад тусалж болох вэ? Зоригжуулагчгүйгээр болохгүй шүү. Аа, Дэлдэн Туулай. Чи яачихсан юм бэ? Би мах идээд л ийм сайхан болчихлоо. Махаа. Хөш, Дэлдээ. Би чамд мах яаж олж иддгийг үзүүлье. Чи ч бас над шиг болж болно шүү дээ. Намайг дагаад яв одоо. Хүүшээ. Энэ чинь юу вэ? Энийгээ штэ адуу гэдгийн. Өнөөх мах чинь энэ шүү дээ. Ээ, болио, боли, буцъя. Ямар аймар юм бэ? Би айгаад байна штэ. Хөш. Чи хүлээж. Миний нүд яаж байна? Яг л цог шиг байна. Тэгвэл миний үс сүүл хоёр ямар байна? Чиний үс чинь зарааны үс шиг ихц ихц болж босчхоод сүүл чинь бас могой шиг мөшгөрчихсөн байж тээ. Ямар аймар юм бэ? За, би тэгвэл бэлэн болчихлоо. Би ганцаараа энэ морийг өлгөөн барьчихна. Харин чи намайг зоригжуулаад эндээ хүлээж бай. За юу? Үнэг зоригтой, үнэг чадaltaй, үнэг зоригтой, үнэг чадaltaй, үнэг зоригтой, үнэг чадaltaй. За, морь минь. Би мах цоохилдог болчихсон шүү дээ. Тэгэхээр одоо би чамайг барьж идэнэ дээ. Энэ чинь одоо. Мө зүггүй шар минь даанч яв даа. Өвсөө идээд л явж байсан бол яалаа гэж ийм аймар юм болох уу? Чи минь галууг дуурайж хэрээ яана гэдэг билээ. Тэрнийг мэдэхгүй явснаас л ийм юм боллоо. Би ер нь мах идэхгүй. Би ерөөсөө мах идэхгүй. Би ерөөсөө мах идэхгүй. Туулай, энэ цагаас хойш маханд ам хүрэх нь байтугай чухам тэр тухай дурсахыг ч хүсдэггүй болжээ. Туулайд өвс ургамлын сайхныг идэж ус ууж явах шиг жаргал байсангүй гэнэ. Надад лууван гэдэг хамгийн дуртай зоог бий шүү дээ гэж бодон сэтгэл үеиг гэдэс садаглан явах болжээ.